Хүмүүс нөгөө уулзах хэрэгтэй хүмүүс уулздаг, учрах хэрэгтэй хүмүүс учрдаг гэж. Энэ хөтөлбөрийг яагаад энэ хүмүүс ингэж ам бардам бүр ингэж урагшаагаа ингэж тэмүүлээд ингэ яриад байгаа юм. Энэ хөтөлбөрийн цаг үнэхээр үн чинь байгаа учраас бид нар зарим тохиолдолд магадгүй анх сонсч байгаа хүмүүс ямар гайхалтай одоо толгой угаад ийм гэж бодчихж магадгүй. Тэгвэл хөтөлбөрт орж ирээд та өөрийнхөө толгойд яг тэгж угаа. Жинхэнэ одоо нөгөө цэвэрлэгээ хийгдэн өөр бидний сэтгэлгээ асар олон тийм бохирдол одоо хуучирсан, муудсан тийм хог шаарнууд маш их байдаг юм билээ. Тэгээ тэрийг цэвэрлээд ирэхэр хүн айгүй аз жаргалтай амар амгалан болчтой юм билээ. Тэгээ түрүүний хүний асуулт энэ төр гарч ирсэн хөдөө орон нутгаас ер нь хэр орж байгаа юм бэ? Би өөрөө хөдөө орон нутгаас орж байгаа юм орсон юм баггүй. Би Говьтой аймгаас орсон 2020 оны мөнгөний сэтгэлгээ хөтөлбөрийн оролцогч. Тэгээ би тухайн үедээ орчоод яг энэ хөтөлбөрт ороод үнэхээр өөрийгөө задлаад тэгээ цаашгаа ерөөсөө хүн болгон ч ялгаатай юм байна. Өөр юм байна. Би гэдэг хүн чинь шал ондоо өгөгдөлтэй энэ орчлон дээр өөрийн гэсэн хувь заяатай тийм ээ өөрийн гэсэн одоо тодорхой нэг одоо үүрэгтэй ирсэн ийм хүн юм байна. Аз жаргалтай амьдрах хэрэгтэй хүн юм байна гэдэг мэдээд тэр хүмүүсийн тэр энерги юмыг бүр намайг бүр айгүй татаадсан байхгүй. Тэгээ би тэр блог консалтант болоо сураад тэгээ тэрүүний нэг одоо хөдөөний сүлжээнд гарч ирээд ярьжсэн гэдэг чинь манай бэр дүү байхгүй юу? Малчин. Тэгээ одоо хизээш Монголд малчин хүн ингээд одоо өөрийгөө хөгжүүлээд сурна мурна сурахгүй одоо би тийм ээ ерөөсөө өөрийгөө ингэж хоош нь тавихгүйгээр таны нэг суугаад байсан гоё хөтөлбөрч би суйлдаа их чигээд ороод ирж байгаа байхгүй. Тэгээ өөрөө бүр ингэж сүлжээгүй газар за 14 хоногийн дараа би сүлжээнд гарна. Тэгээ бүр уулын ороо төр машин дотроо кабин дотор бороо гадаа орж яхад кабин сууж агаад хичээлээ үзэж онлайн уулзалтанда шүнжэнгөө орчоод нөхөр нь ирж аваад ингээд амьдралынхаа төлөө тэр хүн юуны төлөө явж байгаа юм? Өөрийнхөө тэр гэр бүлийн аз жаргалын төлөө явж байгаа байхгүй. Өөрийнхөө төлөө явж байгаа байхгүй. Ирээдүйн сайн сайхны төлөө явж байгаа байхгүй. Хэнийг ч өөртөө харьцуулахгүйгээр тэр зүгээр өөрийнхөө төлөө урагшаагаа тэмүүлж байгаа юм. Тэгэхээр бид нарт боломж өрөөсөө яг өнөөдөр одоо цаг дээр байдаг байхгүй. Бид нар маргааш гэж хоош нь тавих юм бол магадгүй тэр чинь асар олон зүйлээс бид нар ингээд боломжийг алдаад байдаг. Өнгөрсөнтэйгөө бид нар зуралдаад байх ерөөсөө шаардлага байхгүй. Ерөөсөө л өөртөө итгэл урагшаага тэмүүлэл аз жаргалын төлөө явход бол бидэнд маш их боломж байгаа. Тэгээ ер нь бол нөгөө орон нутагт хүн болгон яагаад урахгүй байгаа юм болоо тэднэрт ямар одоо өөрчлөлт гарахгүй байгаа юм болоо энэ төргээд ян зүрийн тийм хэрэгтэй хэрэггүй юм битгий санаа зов. Тэр хүмүүс ч өөр өөрийн гэсэн өөр өөрийн өгөгдөлтөө өөр өөрсдийнхөө яг цаг дороо гялцаал явж байгаа тийм хүмүүс байгаа байхгүй. Тэр хүмүүс гэр бүлтэй маш жаргалтай болсон байгаа. Тэр хүмүүс гэр бүлийнхээ эдийн засгийнхаа өөрийнхөө хувийнхаа бүх асуудлыг зохицуулсан явж байгаа. Заавал танд харагдаад гялцаад байх албагүй байхгүй юу? Тэр хүн яг өөрийнхөө яг ямар энергитэй тэр энергийн дундаа л явж байгаа тийм өгөгдөлтэй учраас бид нар ерөөсөө айл болох энэ орон нутгаас монголчууд ерөөсөө хаан байдгийн тийм ээ энэ дэлхийн өнцөг болонгоос хаан байдгийн энэ болгоноос бид нар суралцах ийм том боломжийг олгож байгаа. Ийм гайхалтай хөтөлбөр байгаа гэдгийг л энд онцлж хэлмээр энэ бүгдэнд энд ороод ирсэн хүмүүс бас их хувь заяатай хүмүүс байгаа гэж бодож байна. Тэгээ ер нь бол жил алдах бол хамгийн том эмгэнэл жил алд жилийн дараа өөрийг арахад байх байдгаараа л байж байна. Яг өнөөдөр ингээл энэ хөтөлбөрт ороод энэ зүйлийг сонсож байгаа юм шиг би өмнө жид орохгүй яавдаа гэж өөртөө ингээл тодорхой хэмжээгээр юу тавиад чи би яг энэ хөтөлбөрт орж явахдаа 14 хоногийн дараа маамуугаа гарах гэжсэн. Тэгээ би өөрөөсөө асуужсэн байхгүй. За би энэ хөтөлбөрт одоо орчхоод одоо хөтөлбөрийг одоо 3 сарын хугацаанд ийм шахуу хөтөлбөрийг би дийлэх болов нялх үйтэ яг одоо давж ардна гарах болов гэд өөрөөсөө асуужсэн. Тэгээ би яагаад чадахгүй гэж би одоо сонсохгүй юм бол хизээ гэж би одоо зүгээр л ингээл байгаад ах юм тийм ээ. Би одоо энэ нэг хайрцаглагдсан сэтгэлгээнээс нэг төрийн алман хаагч гээл нэг цалингийн 5 цаасанда таталтаал ингээл тийм ээ өрнөөс өрний оронд ингээл би амьдрал баймааргүй шүү. Би одоо жоохон өөрчлөгдөв шаардлага ерөөсөө зайшгүй надаас цаанаас шаардж штеп тэр үднээсээ би хөтөлбөрт орсон үнэхээр миний сэтгэлгээ бол задарсан бид нар бол айгүй мэддэг гэж айгүй эндүрд юм бэл ялангуяа багш нар бид нар айгүй тийм хохрогч арчаагүй их мэддэг шүүмжилдэг тийм ээ өөрсдөө айгүй том өндөр төвшөнд аваачаа тавьчихсан ийм ятуу хүмүүс бид юм гэдэг штеп ямар ч тийм сэтгэлгээний одоо юу байхгүй одоо цар хүрээ баялаг байхгүй баялаг бүтээн гэдэг тийм ямар ч өөртөө ихтэй байхгүй зүгээр л нэг тийм хайрцаглагдсан сэтгэлгээтэй явж байгаа л цалинга авч амьдарч байгаа л тэгэл тэтгүртэй гараад тэгэл бодоо тэгэл хайчихж байгаа юм бүх юм ярьж байгаа юм шиг иймэрхүү байдлаар л ямиг харж авдаг тийм одоо ятуу сэтгэлгээтэй байдлаа тэг энэ болгон бол үнэхээр хүн сэтгэлгээ бол задардаг. Тэгэхээр та бүхэн энд сонсож байгаа хүмүүс бол яг л өөрсдөөсөө энэ асуултыг би яг аль цэг дээр зогсож байгаа юм би одоо яг хаана байгаа юм би яг яах гээд байгаа юм тий би хий хаашаа явах ёстой би энэ хөтөлбөрт энэ жил орхон зүг юм уу эсвэл зүгээр ингээд сонсоод өнгөрөх нь зүг юм уу гэдэг тэр асуултыг өөрсөө маш сайн асуугаараа тэгээд
сонголт бол таны гарт. За ингэ